Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийн нийтэд дарахад буй COVID-19 вирусээс урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэглэгч та бүхэндээ гэрээсээ гарахгүй, арилжааны банкнд очихгүйгээр усны үйлчилгээний төлбөрөө захим орчинд төлөх боломжийн тухай танилцуулж байна. Хэрэглэгч та www.e-us.mn цахим сайтыг ашиглан усны үйлчилгээний төлбөрөө төлөөрэй. Та бүхэндээ усны төлбөрөө e-us.mn сайтыг ашиглан төлөх зааврыг танилцуулъя. За, та утасныхаа интернет хөтөч рүү ороод e-us.mn гэж бичээд нэвтэрж орох байгаа. Нэвтрэх нэр нууц үгээ оруулна уу хэсэг дээр хэрэглэгчийн код дээрээ ус уухтай гэрээ байгуулсан 8 оронтой тоогоо оруулж өгнө. За, та бүхэндээ жишээ болохоор нэг хэрэглэгчийнхээ төлбөр рүү орж үзүүлье. Нууц үг дээрээ болохоор та мессеж хүлээн авдаг утасны дугаараа оруулна. За, ингээд нэвтрээд орчлоо. Нэвтрээд оронгууд танд тооцооны хуудас, нэхэмжлэх, төлбөр төлөх гэсэн гурван цонх гарч ирнэ. За, та усныхаа төлбөрийн дэлгэрэнгүйг харахыг хүсвэл тооцооны хуудас руугаа ороод хэдэн метр куб ус хэрэглэсэн, хэдэн төгрөг гарсан гэд бүх дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. Усныхаа төлбөртөө танилцсан бол төлбөр төлөх гэсэн цонхон дээр дараад төлбөр хийх цонхон дээр дараад дараах банкудаа сонголт хийгээд өөрийнхөө харилцдаг банк руу ороод мэдээлэлтэйгээ танилцаад би дээрх нөхцөлийг зөвшөөрч байна гэсэн цонхыг идэвхжүүлээд онлайнаар төлбөр төлөх гэсэн товчийг дараад за, ингээ орсныхаа дараа та картынхаа мэдээллүүдийг оруулаад Pay товчийг дарахаар ингээд таны усны төлбөр төлөгдлөө гэсэн үг. Төлбөрийн цахим үйлчилгээг өргөнөөр ашиглан эрүүл мэндээ хамгаалж цаг хугацаагаа хэмнэцгээе.